Мэдээллийн үйл явдал дахь мэдээллийн урсгалд монголчууд төөрөгдөж гүйцлээ. Бодит байдлыг үүсгэж, үнэнийг нуух сонирхол хүчээ авч байна. Үнэнийг илэрхийлэх байцаалт өөрөө бэлэн боллоо. Бид халуун сэдвийн гол дүрүүдийг байцаалтын өрөөнд дуудах болно. 30 жил гуйварчлан амьдарсны буруут нь хэн бэ? Дуугарвал хамаа үдэлж, зоригловол золигт гардаг тогтолцоог зөвшөөрсөөр байх уу? Залуус үнэнийг хүсэж, үнэнийг хайж байна. Үнэн хаана байна вэ? Хууль батлагчдын кнопонд уу, хурлын даргын алханд уу? Гүйцэтгэх засаглалд уу? Төрийн тэргүүний өрөөнд үү? За явцгаа. Авилгагүй, дарангуйлалгүй шударга ёсны хүсэлт үнэний оршихуй бий. Хүн бүрийн мэдэхийг хүссэн үнэнийг эрэлхийлье. Сэтгүүлч Саша миний би энэ өрөөнд зөвхөн бодит үнэнийг эрэлхийлэхийн тулд таныг байцаах болно. Байцаагчдаа үнэлж.